Сайн байцгаана уу, Нумын ордныхоо 2025 оны 2 дугаар сарын Нумын ордныхны хувьд энэ сард ажил мэргэжлийн талбарт шинэ боломжууд гарч ирэх төлөвтэй байна. Шинэ төслүүд эхлүүлэх, аялал хийх, мэдлэгээ өргөжүүлэхэд таатай үе байх болно. Санхүүгийн хувьд орлого нэмэгдэх боломжтой ч зардлаа хянаж хэт их зарлага гаргахаас зайлсхийх нь зүйтэй. Мөн үл хөдлөх хөрөнгө худалдаж авах, борлуулах боломж гарч байгаа тул хэт их үнэтэй үл хөдлөх худалдаж авахаасаа нухацтай хандаарай. Хайр дурлалын талбарт ганц бие хүмүүс шинэ танилтай болж романтик харилцаа эхлүүлэх магадлалтай. Гэр бүлтэй хүмүүсийн хувьд харилцаагаа бэхжүүлэх, хамтдаа цагийг өнгөрөөхөд анхаарах нь зүйтэй. Харилцаанд илүү нээлттэй ойлголцохыг хичээгээрэй. Эрүүл мэндийн хувьд энэ сард онцгой асуудал гарахгүй ч дархлаагаа дэмжих, эрүүл хооллолт, дасгал хөдөлгөөн дээр анхаарах нь чухал. Мөн сэтгэл санаагаа тайван байлгах, стрессээс зайлсхийхийг зөвлөж байна. Энэ сард гарч буй боломжуудыг ашиглаж шинэ зүйл сурах, өөрийгөө хөгжүүлэхэд анхаараарай. Гэхдээ аливаа шийдвэр гаргахдаа болгоомжтой байж эрсдэлтэй алхам хийхээс зайлсхийх нь зүйтэй. Харилцаандаа илүү нээлттэй ойлголцохыг хичээж эрүүл мэндэд анхаарал тавиарай. Нумын ордныхондоо амжилт хүсье. Лайк, subscribe дараад дараагийн сонирхолтой бичлэгүүдээ хүлээн аваарай. Баярлалаа.